Сүүлийн жилүүдэд малчид орон нутгийнхан малын түүхий эдээр төрөл бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж өөрсдийн хэрэглээг хангах төдийгүй зах зээлд борлуулан орлогоо нэмэгдүүлж байна. Үүний дотроос түгээмэл, олдоц ихтэй, хямд үнэтэй хонины ноосоор төрөл бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх сонирхолтой хүмүүс ч олон болжээ. Тиймээс тэдэнд шууд ашиглах гарын авлага болгохоор энэхүү сургалтын видео хичээлийг бэлтгэлээ. Эсгий бойтог оймс хийх ажиллагаа нь бол үндсэн хоёр хэсгээс бүрддэг. Нэгдүгээрт нь бол ноосоо боловсруулах, хоёрдугаарт нь бол эсгий бойтог хийх гэсэн ийм хоёр үйл ажиллагаатай. Аливаа эсгий бойтог оймс янз бүрийн бүтээгдэхүүн хийхэд бол ноосны шинж чанараас ихээхэн хамаардаг. Тийм учраас бол ноосоо угаах, сэмлэх, самнах үйл ажиллагааг бол нарийн чанд сайн хийснээр бол бид нар сайхан бүтээгдэхүүн хийх боломжтой болно. За, ингээд ноосоо боловсруулах талаар ярья. За, ноосны анхан шатны боловсруулалт гэдэг маань бол ноосоо ангилан ялгах, сэмлэх, угаах, самнах үйл ажиллагаа орно. Ноосоо ангилан ялгахдаа эхлээд бид нар доод зэргийн будагтай, зунгагтай, шарласан хэсгүүдийг ялгаж тусад нь аваад үлдсэн хэсгийг урт богиноор нь, бүдүүн нарийнаар нь, шинж чанарынх нь ижил төстэй байдлаар нь бол ялгаж тус тусад нь хийж савлаад түүнийгээ сэмлэж угаах ажиллагаанд ордог юм аа. За, бид нар <coughs> ялгахдаа бол анх нөгөө доод зэргийн ноос буюу маш их бохирдлоготой хэсгийг ингээд авсан учраас сүүлийн энэ хэсгүүд нь бол ялгагдсан учраас энэ арай гайгүй өнгөлөг, шарласан хэсгүүд багатай болоод ирж байгаа юм. За, тэгэхдээ энд нэг анхааруулах зүйл байна. Энэ говийн төвийн бүсийн одоо аймгуудын ноос бол нөгөө малаа их хашдаг учраас нэлээн их шарлачихсан байдаг. Тэр тохиолдолд бол дандаа тэр шарлачихсан хэсгүүдийг авахгүй бол ер нь бол цааш цаашдын боловсруулалтанд тэр шарласан хэсэг маань бол цайрж өгдөггүй муу талтай. Ангилан ялгасан ноосоо одоо угаана. Усны маань температур нь ямар байх ёстой гэхээр зэрэг нэг 35-аас нэг 38 градус байх нь бол илүү тохиромжтой байдаг. За, ингээд угаахтаа бол ямар дараалалаар угаах вэ гэхээр зэрэг эхлээд дэвтээнэ. Тэгээд дараагийнх нь дамжлаган дээр нь бол жинхэнэ угаалтаа хийх юм байгаамаа. Одоо вок маань ямар хэмжээтэй байх вэ гэхээр зэрэг бол одоо бидний ярьдгаар энэ жижиг савлагаатай. За, энэ бол нэг 35-аас 40 грамм байдаг. За, 5 литр усанд бол энэний тал нь хэмжээний бол орно. За, хөдөө орон нутгийн нөхцөлд бол яах вэ гэхээр зэрэг бол энэ савнгийнхаа үйлчилгээг сайжруулах, вокныхоо үйлчилгээг сайжруулах зорилгоор хужир нэмж өгч болно. За, энэ угаах гэж байгаа ноос маань бол яг гэхээр маш сайн ялгасан. Тэгээд их сайн задарсан байх шаардлагатай. Задраагүй бөөгнөрцөн багцарсан ноосыг халуун бүлээн усанд хийхэд улам барьцалддаг муу талтай. Бидний хийх гэж байгаа зүйл маань бол нэлээн одоо хүний ойрын хэрэгцээнд өмсөж эдэлж хэрэглэх ийм нарийн нандин эсгий хийх гэж байгаа учраас бол энэ ноосоо бол зайлшгүй угаах шаардлагатай. За, ингээд бид нэг хэсэг хугацаанд дэвтээчихлээ. Одоо яах вэ гэхээр зэрэг угаах үйлдэлдээ оръё. За, ингээд ердийн одоо бид нар хувцсаа угааж байгаа юм шиг өрж өнгөж болохгүй. Энэ маань бол хүчний үйлчлэл өчгдөр чинь зэрэг ноос өөрөө эсгийрэх чадвартай учраас эсгийрчдэг. Тийм учраас энийг бол маш ийм зөөлөн хөдөлгөөнөөр ингэж булхаж хөдөлгөж угаана ингэж. За, одоо бид нар үндсэн угаалтаа хийснийхээ дараа зайлах ажиллагаанд орж байна. А энд бол яг хөвгтөр зэрэг бол түрүүний авсан 35-аас 37 градусын уснаас арай бага температуртай арай хүйтэн бүлээвтэр усанд зайлнаа. За, одоо энэ зайлсныхаа дараа яах вэ гэхээр зэрэг бол энэ илүүдэл ус нь шавхраад одоо хувцас угаахад бид нар мушгина гэж ярьдаг. Энэ ноосон дээр бол мушгиж болохгүй. Тийм учраас үүнийг хоёр талаас нь ингээд шавхарч усыг бадсныхаа дараа хатаана. За, одоо тэгэхээр зэрэг ус нь шавхраад авсан энэ ноосоо хатаахтаа бол хоёр янзын аргаар хатааж болно. Нэгдүгээрт нь энийг. Сайхан том талбайд дэлгээд сэмлээд хавтгай газар ингээд тавиад хатааж болно. А түүнээс гадна бол яг тэр зэрэг ийм чүүл юм уу ямар нэгэн тийм торон дааван уут ийм дааванд хийж байгаад өлгөөд хатаах юм бол ус нь шүүрээд хурдан хатах талтай. Ялангуяа хүйтний улиралд бол усыг хурдан шүүрүүлж хатаах нь бол илүү ашигтай байдаг. Угаачихсан ноос маань бол тодорхой хэмжээнд нэлээн жоохон нягтрал байдалтай болсон учраас түүнийгээ үл сэмлэх хэрэгтэй. За, энэ сэмлэж байгаа учир нь юу гэхээр зэрэг энэ машинд маань бол яг гэхээр зэрэг бол нэлээн тийм бүхэлдүү ноос орчих юм бол хахаад гацаад явдаггүй. Тийм учраас бол яг гэхээр зэрэг ноосоо сэмлэх хэрэгтэй. За, одоо энэ самнах процессыг харуулъя. За, энэ маань бол яг гэхээр зэрэг ийм өргөстэй том жижиг хоёр хүрднээс тогтдог. За, энэ том хүрдний цагийн зүүнний дагуу эргүүлээд эндээсээ ноосоо хийх тэр зэрэг энд өөрөө самнагдаад эхэлнэ. За, энэ самнах процессын зорилго нь юу вэ гэхээр зэрэг эмх замраагүй байрлалсан тэр ноосон ширхтүүдийг үл яг гэхээр зэрэг нэг чиглэлтэй болгоод тэгээд нөгөө эсгий бүтээгдэхүүн хийх үндсэн ноосон зулхайг бий болгох оршиж байгаа юм аа энэ ноос самнах процессын зорилго нь. А түүний хажуугаар бол мөн энэ угаахад үлдсэн бас зарим нэгэн тийм хатуу эрдэс элс мэтийн жижиг бохирлууд бол самнах процессын үед үл яадаг вэ гэхээр зэрэг доошоо унаж цэвэрлэгддэг. За, нэг бойтгонд бол энэ машинаас авсан бид нэг шайраг ноос гэж хэлээд байдаг. За, дөрвөн ширхэг ийм ноос хэрэгтэй. Самнасан дөрвөн ширхэг зулхай. За, ийм ноос маань бол дөрвөн ширхэг хэрэгтэй. За, одоо тэгэхээр зэрэг бид нар яг энэ хэвлэр модоо ашиглаад үлгэр хэвийг яаж гаргах талаар заая. Энэ үлгэр хэв маань бол нэлээн тийм биетэй одоо ийм гялгардуу материал байх хэрэгтэй. Би энэ гарын дор байгаа материалын жүүс, сүү, ундааны ийм савыг ашиглаж болно. За, энэ нь бол яг тэр зэрэг бол бид нарыг хийгээд сүүлд нь бүтээгдэхүүн дотроосоо сугалж авахд бол эвтэйхэн байдаг. За, яг анх удаа хийж байгаа хүн бол жоохон юм биетэй юмаар хийж болдог. Харин нэлээн туршлагажаад ирсэн хүмүүс бол одоо зүгээр нэлээн гялгар хулдаас тавиад хэсэгчиж болдог юм аа. За, одоо ингээд бид нар үлгэр хэвээ яаж гаргах талаар үзье. За, үлгэр хэв маань бол яг хөгтөрсөн зэрэг хамгийн үндсэн гол хэмжээ энэ размер гэж хүүхдийн энэ улны хэмжээг сантиметрээр илэрхийлсэн байдаг. За, одоо жишээлэх юм бол энэ бол 12 сантиметр байгаа. За, тэрийг энэ дээр бид нар яг хөгтөр тавиад зурнаа. За, энэ. За, энэ дээрээ үл яг хөгтөр зэрэг агшилт гэж тавьж өгнө. Ноос эсгий маань бол агшдаг. Тийм учраас бол тэр агшилтыг тооцож энд бол тавьж өгдөг. За. Өөрөөр хэлэх юм бол энэ жижигхэн бойтгийг хийхийн тулд бол яг хөх зэрэг энэ үндсэн хэмжээн дээр нь бүх талд нь бол яг хөх зэрэг 1.5-аас 2 см-ийн агшилтыг нэмж тавьж өгнө. Бид нар түрүүнд ноосоо самнаад авчихсан ийм гоё зулхайтай байгаа. Энэ зулхайн дээрээ одоо энэ үлгэр хэвээ тавьж байгаад үлгэр хэвнээсээ 1 см, за би бол хуруугаа тавиад авчдгийг ингээд яг энэ үлгэр хэвнийхээ дүрсээр ноосоо бэлдээд авчна энэ. Ерөнхийдөө хэр зузаан нимгэн. Одоо биотик хийх вэ гэдгээс хамаараад энэ давхрыг бид нар дөрвөн ширхэг юм уу зургаан ширхгийг бэлдэх ёстой. За би тэгээ нимгэв дээр оймс хий гэж байгаа учраас бол хоёр давхрыг бэлдчихье. За яг ингээд энэ үлгэр хэвтэйгээр төстэй. За нэг их илүү тавьсны ач холбогдол байхгүй, тэр нь сүүлд нь бамбайгаа шингэж өгдөггүй. Тийм учраас яг үлгэр хэвнээсээ нэг санти л илүү байхад бол илүү ажиллагаа бага ордог. За тэгээ энэ <coughs> дулаад гараад ирсэн ноос маань ерөнхийдөө ийм уртааш байрлалтай байгаа. Тэгэхээр чинь зэрэг энэ гаргаж авч байгаа энэ зулхаагаа бид нар уртааш байдлаар хоёр, хөндлөөш байдлаар хоёр ширхгийг бэлдчихнэ. А энэ нь бол ямар ач холбогдолтой вэ гэхээр зэрэг бол агшилт бол жигд болно. А бүгдийг нь уртааш нь хийчих юм бол энэ чиглэлийн хөндлөн чиглэлийн агшилт нь их болчдөг учраас заавал уртааш хөндлөөс чиглэлээр нь ноосоо зулж тавих юм бол агшилт нь жигд болж өгнө. За одоо ингээд бид нар хуурайгаар энэ зулхайнуудаа бэлдсэнийхээ дараа усныхаа ажилд орно. За ер нь бол энэ биотик хийх бай, ер нь ямар нэгэн эсгий бүтээгдэхүүн хийхэд эхлээд энэ хуурай юмаа бэлэн болгосны дараа энэ усныхаа ажилд орох нь бол арай эмх цэгцтэй, ажиллагаа маань бол цэвэрхэн болдог. За одоо энд бид нар бол ийм яг халуун бүлээн ус хийцэн байна. За усан дотроо ингээд савангаа хийчихсэн. За ингээ хөөсрүүлнэ. А эсвэл яг тэр чинь зэрэг урьдчилсан байдлаар энэ савангаа зороод энэ дотроо хөөсрүүлээд ингээд тавьчихад бол энэ уламжлалт аргаар болохоор зунхагаараа зууралдаж барьцалдаж эсгэрдэг бол бид нар ноосоо угаасан учраас зайлшгүй одоо энэ савангийн туслалцаатайгаар энэ ноос эсхийгээ барьцалдуулах болно. За энд юу юу хэрэгтэй вэ гэхээр чинь зэрэг ийм хөөстэй савантай ус хэрэгтэй болно. За энд үлгэр хэв маань хэрэгтэй. Түүнээс гадна чүүл хэрэгтэй. За энэ чүүлвэл яадаг вэ гэхээр чинь зэрэг бол энэ савантай усыг энэ ноосондоо жигд шингэх явцад бол хэрэг болно. А мөн гараараа ингэж дээш нь хөвсөөлөхгүй байх тохиолдолд бол их хэрэгцээтэй байдаг. За энэ хэвлээр мод хэрэгтэй. За ийм жижигхэн ийм гялгар уут хэрэгтэй. За ингээд ажиллагаанд оръё. За одоо энэ <coughs> эхнийхээ зулхайн дээр бид нар чүүлээ тавиад за одоо энэ нөгөө хөөстэй уснаасаа энэ дээр бага багаар усалж өгнө. Бага багаар усалж өгнө. За ингээд услахдаа бол яг тэр зэрэг цаашаа ноосондоо шингэтэл дарж өгнө. Чүүл тавиагүйгээр одоо шууд гараараа юм уу энэ гялгар уутаар ингээд энд тавихад бол гартаа наалдаад ноос маань дээшээгээ хөвсийнийхөө хэрээр зарим тохиолдолд бол цоорох аюултай байдаг. За энд яг гэхээр зэрэг яг энэ нөгөө эсгэж авсан үлгэр хэвнийхээ хэрээр хөөсрүүлээд энэ захынхаа хүрээг бол хуурай үлдээнэ. За одоо энийг сэмхэн аваад үлгэр хэвээ тавина. За одоо энэ нөгөө үлдээсэн энэ хуурай яг энэ эмжээр хэсгийг дотогш нь дарж өгнө. За энийгээ нэг их татахгүй хүн шиг дөнгөж амыг нь даруулаад тавиад өгнө. Их жигд дарж өгөх хэрэгтэй энэ амсруудыг. За биотик хийхэд хамгийн гол анхаарах ёстой юм бол энэ хамарны хэсгийг зөв гаргаж өгөх хэрэгтэй. Хэрвээ энэ хамрыг хэтэрхий ингээд ийм мөлгөр гаргаад өгчих юм бол ингээд монхойж ирж ирснээ сүүлдээ биотик өш тийм уут маягийн юм болоод ирдэг. Тийм учраас энэ хамрыг их зөв гаргаж ирнэ. За ингээд эхнийх нь нэг үе явчлаа. Өөрөөр хэлэх юм бол одоо яасан бэ нөхлөр чинь зэрэг үлгэр хэвээ бид нар нэг үе ноосоороо ороочихсон байна гэсэн үг. За тэгээд дараагийнх нь хоёр дахь нь яг энэ хэвэн дээрээ тааруулаад дээр нь тавина. За одоо энэ чүүл тороо тавина. За одоо энэ дээрээ яг саяын шиг бид нар усаа аажуухан дараад уулгана. За ингэж үрэхдээ бол их хүчтэй дарж хол хол ингэж үрж болохгүй, жижигхэн жижигхэн үрээд жаахан жаахан дараад явна. За одоо ерөнхийдөө бол ингээд дээрэс нь дараад үзэхэд нөгөө түрүүнд эхний үе явцсан учраас энд бол үндсэн хэлбэр маань бол. Хурууны өндгөнд мэдрэгдэж байгаа. Яг тэр болтлоо бид нар энд дараад явна. За одоо энэ дээрээсээ чөлөө авна. Энэ юу тороо авахдаа бол бас болгоомжтой авахгүй бол бас хамаагүй татаад авчих юм бол энэ нэг хуурай хэсэгтэй нооснууд маань бол наалдаад босоод ирдэг юм. За, эндээс ингээ харахад бол яг ингээд нөгөө үлгэр хэвнийхээ хэрээр энэ юу маань орчихсон. А энэ хүрээ хэсгээрээ бол хуурай байж байгаа юм. За, одоо энэ дээр хамгийн гол анхаарах ёстой юм бол юу ах вэ гэсэн зэрэг эргүүлэхдээ маш болгоомжтой эргүүлэх хэрэгтэй. За, эргүүлээ. За, дээш нь харуулсан одоо яг түрүүнийхээ зарчмаар энэ амсар хэсгүүдийг дарж өгнө. За, ингээд бид нар дээш нь харуулж нэг ороосон, доош нь харуулж нэг ороосон нэг нэг үе давхаргуудыг бий болгочлоо. За, одоо энэ дээр хэрвээ бид нар Монгол гутлын оймс хийж байгаа тохиолдолд юм уу эсвэл пүүз бакалданд өмсөж байгаа гутал хийх үед бол уланд нь бол яадаг вэ гэхээр зэрэг нэмэлт тавьж өгдөг. Уланд нь нэмэлт тавьж өгдөг. Түрүүнд нөгөө энэ зулхайгаа бэлтгэхэд хажуу талаас нь гарсан ноосыг энд нэмээд тавиад өгдөг. Ул хэсэгт нь. За, ингээд ул өсгийг нь тааруулаад ингээд тавиад өгөхээр зэрэг энд жоохон зузаан болно. Зузаан болно гэдэг маань бол арай удаан эдлгээтэй цоорохгүй л гэсэн үг л дээ. За. За, ингэчээд мөн ялгаагүй чүүлээ тавьж байгаад энэ хоёрыгоо дараад барьцалдуулчихна. За, энэ ажиллагаа бол ингээд дөрвөн зулхайгаа яг саяын үйлдлийг давтаад давтаад хийчихнэ. За, анхаарах зүйл нь юу вэ гэхээр зэрэг хэт их усалж болохгүй. Хэт их услах юм бол энэ ноос маань өөрөө нөгөө усаа шингээж авахаасаа өмнө хажуу тийшээгээ зүгээр урсаад явчихдаг. Тийм учраас багавтар багавтар услаад энэ хөөстийн хэсгүүдээр дараад өгнө. За, өшөө энд нэг анхаарах ёстой зүйл байдаг вэ гэхээр зэрэг энэ илэхдээ бол бид нар голдуу энэ юун тал руугаа, хэв тал руугаа ингэж дотогш нь шахаж илдэж өгөх хэрэгтэй. Ингээ гадагш нь илдээд байх юм бол үндсэн хэвнээс гараад палбигаад явчин тэр нь явандаа нөгөө дэл гэж манайхан яриад байдаг, гурууч гэж яриад байдаг. Тийм гуруу мууруу өсчих юм бол дараа нь түүг болоод байдаг. За, энэ өсгийн хэсэг дээр нэмэлт ноос тавьсан учраас энд бол нэлээн тийм зузаан байдалтай эргэж харагдаж байна. Зулхаагаараа ороогоод ерөнхий ийм үндсэн бойтогны хэлбэр дүрс гараад ирлээ. За, дараагийн ажиллагаа маань бол яг хөгтөрсөн зэрэг энэ нойтон зулхайгаа биежүүлж нягтруулах ёстой. Чүүлээ тавьж байгаад одоо энэ нөгөө хөөстэй гялгар уутаараа үрээд нягтаршуулна. 5-аас 10 минут гэж байгаа. Гэхдээ хийж байгаа хүний бяр чадaltaй бас нэлээд холбоотой байдаг. Гартаа бяртай хүн бол их удаан илэх юм бол энэ маань ингээд ийм хав хавтгараараа ийм гуруутай өсчих аюултай учраас бол хийж байгаа зүйлээ ерөнхий юу нь болж гэнэ үгүй юу гэдгийг ингээд хараад явах юм. За, одоо илэхдээ үйл яг хөтөр зэрэг дандаа дотогш нь ингэж илнэ. Гадагш нь ингээд тараагаад байх юм бол энэ хэвнээсээ нөгөө нойтон юм чинь гадагшаага илүү гарч. За, одоо ингээд хоёр талын ээлжилж нэг 5 минут хэртэй илсэний дараа ерөнхийдөө эндээс зулгаахад бол яг хөглөр бүр ингэж ширхэг дээрээ гарахгүйгээр ийм таталт байдалтайгаар сунаад гарчихгүй ийм хэлбэртэй байдалтай болтол нь илсэн байх ёстой юм. За. За, хэтэрхий их устай байгаад байх юм бол энэ саяын энэ биежүүлэх энэ процесс маань бол удаашрах талтай. Тийм учраас бол аль болохоор усын завсарт нь бол ингэж шавхарч авах хэрэгтэй. Шахаж. За, тэгээ голоор нь яг тэнцүүхэн нугалаад гол хэсгээ олоод хоёр хэсэг хуваанаа. За, ингээд хуваахдаа тас хайчилж болохгүй. Тас хайчлах юм бол үлгэр хэвтэйгээ цуг хайчлагдана. Тийм учраас энэ үлгэр хэвээ тойруулаад хайчлал өгнө. Зүгээр. За одоо ингээ хайчилчаад энэ дотроос үлгэр хэвээ авах хэрэгтэй. За үлгэр хэвээ авахаасаа өмнө энэ бойтогныхоо дотор гадаргууг нь хөөсөлж өгөх хэрэгтэй. Тэгвэл үлгэр хэв маань бол энэ дотроос сугарч гарахдаа амархан байна. За. За одоо эндээс ингээ үлгэр хэвээ сугалаад авч. Энэ дотор гадаргууг нь савандаж хөөсөлж өгөхгүй бол одоо илдэхлээр зэрэг хоорондоо наалтчих талтай. Одоо ингээд бойтог маань бол яг хоёр хүлээн болоод хуваагдчихлаа. Одоо яах вэ гэхээр зэрэг энийгээ дахиж ингэж илээд за энэ үлгэр хэвтэйгээ удаан хэрвээ илдсэн байх юм бол энд 3 руу гэж юм үүсдэг. А энэ дээр одоохондоо бол 3 руу үүсээгүй байна. Хэрвээ 3 руу үүссэн тохиолдолд бол энийг заавал арилгах хэрэгтэй. Ялангуяа энэ өсгий өлмийн ул хэсгийн ийм энэ гурвнуудыг арилгахгүй бол улмаас нухаад байдаг. За ерөнхий энэ зулхай маань ингээд нэлээн bijээд ирсний дараа бол бид нар одоо агшааж нягтруулах ёстой. Тэгэхийн тулд бол энэ ус сайн авдаг ийм даавуун ачууранд ороогоод илдэнэ. Энэ маань бол монгол аргаар бол нөгөө мориор эсгий татаж байгаатай адил үйлдэл юм л да. За тэгэхээр зэрэг энэ бойтогны хувьд бол яг хөгтөрсөн зэрэг эхлээд улнаас нь өсгийнөөс нь араас нь төрийнээс нь гэсэн дараалалаар бол илдэж өгнө. А хамар талаас нь бол ер нь болж өгвөл илдэх шаардлага байхгүй. Хамар маань ингээд агшчих. А зарим үед бол хэт агшаад энэ маань бол хамаргүй уут болчих жишээтэй. Тийм учраас заавал улнаас өсгийнөөс гэсэн дараалалаар явах хэрэгтэй. Хуйлж. За хуйлахдаа бол нэлээн чанга нарийн хуйлна. За тэгээд илдэнэ. За ингэж илдэхдээ үл нэлээн хүч гаргадаг учраас ойрхон ойрхон дэлгэж харах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ юу маань энэ түрээнийхээ дотор тал хэсгүүдээрээ бол наалтчдаг аюултай. Тийм учраас энийг ингэж харах. А хэрвээ тийм наалтчмаар шинжин байх юм бол хөөсөөр зааглаж өгнө. За одоо улнаасаа илдсэн юм чинь би одоо өсгийнөөсөө илдэж өгье. Одоо ард түрээнийхээ хэсгээс. Хамарнаас нь бусад талаас тал талаас нь ингээд илдсэний дараа бол ерөнхийдөө энэ юу маань бол биежээд нэлээн тийм барьцтай болоод ирж байгаа энэ. За тэгээд ингээд энд ийм дил үүсэх байдал үүссэн байна. Тийм учраас тэрийг ингээд дарна. Өөрөөр хэлэх юм бол энэ хавтгар байдлаар нь удаан илдэхлээр зэрэг ингэж. За одоо яах вэ чинь зэрэг энэ өсгийн хэсгийг нэлээн сайн нягтруулж өгөх хэрэгтэй. Тэгэхийн тулд гараа дотор нь хийж байгаад энэ хөөсөндөө дүрээд ингэж жирчид нь нухаж өгнө. За одоо ийм ерөнхий барьцтай болчихсон тохиолдолд бол хэлбэх хэрэгтэй. Хэлбэхдээ одоо энэ нөгөө хэвлэр модондоо хэлбэнэ. За хэвлүүр мод байхгүй тохиолдолд бол хүүхдэд хэрэв бойтог юм уу эсвэл энэ 10 жилийн хүүхдүүдэд пүүзэн дотор өмсөх оймс хийж байгаа үед бол хүүхдийн өөрийнх нь хөлөнд нь хэлбээд өгчих юм бол яг хөлөөр нь хөл орсон маш сайхан тийм дулаахан оймс болдог. За хэлбэхдээ бол ерөнхий энэ хамар өсгий хоёр бол энэ хэвлүүрээс илүү байхгүйгээр яг бариад таарахаар хэлбэх ёстой. За түрээг бол дараа нь бид нар бол. Боловсруулалт юман дээрээ үл янзалж болно. Тийм учраас хамгийн гол анхаарах ёстой зүйл маань бол энэ хэвлүүрт шахах нь байгаамаа. За, ингээд хэвэндээ яг ингээд өөрөөрөө яг таарад, илүү дутуугүй таарад ирсний дараа бол цэвэр халуун усанд барьж угаагаад, тэгээд энэ мод хэвлүүр модтой нь хатаана. Хэрвээ чимэглэхийг хүсэх юм бол энэ дээр нь хээ зураад оёж болно, мөн улалж болно. За, томхон одоо хүүхдэд зориулсан оймс байх юм бол энэ өсгий хэсгийг, энэ улны хэсгийг бол бага зэрэг ширж өгөх юм бол удаан эдлэгээтэй болно.